Монгол улсын их хурлын дэдар болон эрхэмгчүүдээ та бүхэнд Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2023 оны 6 дугаар сарын 16-ны өдрийн 04-р дүгнэлтийг уншиж сонсгоё. Онцгой албан татварын тухай хуулийн зарим заалт Монгол улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрлсэн тухай. Монгол улсын үндсэн хуулийн цэцийн дунд судлалын хуралдааныг үндсэн хуулийн цэцийн гишүүнгээ туулахуу даргалж Үндсэн хуулийн цэцийн гишүүн Солонго Б буян дэлгэр Г Ойсгалан Ж Эрдэнэ болгон элтгэгч нарын бүрэлдэхүүнтэй хуралдааны нарийн бичгийн дараагаар Б Баяр Жаргалыг оролцуулан Үндсэн хуулийн цэцийн хуралдааны танхимд нээлттэй хэв. Үндсэн хуулийн цэцийн дунд судлалын хуралдаанд мэдээлэл гаргагч Иргэн Ч Солон Бат А Инх Төвшин Э Эрдэнэ Цэцэг болон Монгол улсын их хурлын итгэмжилсэн төлөөлөгч улсын их хурлын гишүүн Г Тэмүүлнаар оролцов. Үндсэн хуулийн Цэцийн дунд судлалын хуралдаанаар онцгой албан татварын тухай хуулийн 4-р зүйлийн 4.1-5, 5-р зүйлийн 5.1-6, 6-р зүйлийн 6.1-10 дахь заалт Монгол улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2, 5-р зүйлийн 4, 19-р зүйлийн 1 дэх хэсгийн холбогдох заалтыг тус тус зөрчсөн хэсэг тухай маргааныг хянан хэлэлцв. Үндэслэл 1. Монгол улсын их хурал 2021 оны 7-р сарын 6-ны өдөр онцгой албан татварын тухай хуулийн 4-р зүйлийн 1 дэх хэсгийн 4.15, 5-р зүйлийн 5.1 дэх хэсгийн 6-р зүйлийн 6.1 дэх хэсгийн 10 дахь заалтуудад газрын тосны үйлдвэрлэлийн дайвар бүтээгдэхүүн Красинд онцгой албан татвар ноогдуулахаар нэмэлт оруулжээ. Төрийн санхүү, зээл, татвар, мөнгөний бодлого нь иргэдийн амжиргаа, эдийн засаг, үйлдвэрлэл зэрэгт шууд нөлөөлдгийг харгалзан шинээр татвар тогтоох эсвэл өөрчлөгдөв, хууль тогтоогч холбогдох тооцоо судалгаанд үндслэхийн зэрэгцээ төрийн бусад бодлоготой уялдуулах хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль тогтоомжтой нийцүүлэх ёстой. Иймд хууль тогтоомжийн тухай хуулийн 40-р зүйлийн 41-2 дахь заалтад хууль тогтоомжийн төсөлд уг төслийн үзэл баримтлал товч болон дэлгэрэнгүй танилцуулах хэрэгцээ шаардлагыг тандаа судалсан эсвэл хэрэгжилтийн дагуурт үнэлгээ хийсэн үр нөлөөг нь үнэлсэн хууль тогтоомжийг хэрэгжүүлэхтэй холбогдсон гарах зардлын тооцоо хийсэн тайланг хавсрахаар заасан. Гэтэл онцгой албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг холбогдох судалгаа бүрдүүлбэрийн хамт өргөн мэдүүлсэн байх боловч дүгнэлт судалгаа нь иж бүрэн бус бодит байдал нийцэхгүй түүнчлэн тухайн хуулиар зохицуулах харилцаанд оролцогч талуудын эрх зүйн байдал болон улс орны эдийн засагт хэрхэн нөлөөлөх асуудлыг тусгаагүй байна. Тухайлбал онцгой албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хилдсэн Монгол Улсын Засгийн газрын 2020 оны 4-р сарын 1-ний өдрийн хуралдааны тэмдэглэлээс үзэхэд тус хуулийн төслийн үр даврын талаар дүгнэлт болон бусад баримт мэдээлэл нь хуулийн төслийн танилцуулах хэрэгцээ шаардлагыг урьдчилан тандсан судалгаанд тусгагдаагүй болохыг тэмдэглэсэн байна. Мөн Монгол Улсын Засгийн газар уг хуулийн төсөл нь газрын тосны дайвар бүтээгдэхүүн Красин зэргийг өөр зорилттой ашигладаг импортлогч, үйлдвэрлэгч, хэрэглэгч нарт татварын дарамт аж ахуйн үйл ажиллагааны хүндрэл үүсгэж болзошгүй байгааг анхаарах ёстой гэсэн санал дүгнэлт гаргажээ. Дээрхээс үзэхэд Монгол Улсын их хурлын хурал 2021 оны 7-р сарын 6-ны өдөр онцгой албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа үндсэн хууль заасан хууль дээдлэх зарчмыг алдагдуулсан гэж үзэхээр байна. 2. Аливаа улс татварын тогтолцоогоо бүрдүүлэхдээ үндэсний эдийн засгийн аюулгүй байдал, нийгмийн хөгжлийг хангах үндсэн шалгуур болох хүрээнд хууль тогтоогч татварын хуулийг батлахдаа нотлогоо судалгаа үр дүнд суурилж нийгмийн эдийн засагт үзүүлэх нөлөөллийг тооцох шаардлагатай. Гэтэл бүрэн бус судалгаанд үндэслэн татварын суурийг өргөжүүлэхдээ газрын тосны үйлдвэрлэлийн дайвар бүтээгдэхүүн Красинд холбогдуулан онцгой албан татварыг шатлалгүйгээр тогтоосон нь түүхэд импортлж байгаа үндэсний үйлдвэрлэгч нарт ялгамжтай байдал бий болгосон байна. Энэ үндсэн хууль заасан төрийн үйл ажиллагааны итгэвч байдлын зарчмыг зөрчиж үндэсний эдийн засгийн аюулгүй байдал, аж ахуйн бүх хөвчлийн болон хүн амын нийгмийн хөгжлийг хангах зорилгод нийцүүлэн эдийн засгийг зохицуулахар заасанд нийцэхгүй байна. Иймд онцгой албан татварын тухай хуулийн маргаан бүхий заалтууд нь Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2, 5-р зүйлийн 4-р хэсгийн холбогдох заалтыг тус тус зөрчсөн гэж үзэх үндэстэй байна. Монгол Улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 1-р хэсэг, 66-р зүйлийн 2-р хэсгийн 1-р заалтын холбогдох хэсэг,
үндсэн хуулийн цэцэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 31, 32 дугаар зүйлийг тус тус удирдлага болгон Монгол улсын үндсэн хуулийн нэрийн өмнөөс дүгнэлт гаргах нь 1. Онцгой албан татварын тухай хуулийн 4-р зүйлийн 4-1 дэх хэсгийн 4-1-ийн 5 дахь заалтад газрын тосны үйлдвэрлэлийн дайвар бүтээгдэхүүн Красин гэж 5-р зүйлийн 5-1 дэх хэсгийн хүснэгтийн 6 дахь заалтад газрын тосны үйлдвэрлэлийн дайвар бүтээгдэхүүн Красин 1 тонн 6-р зүйлийн 6-1 дэх хэсгийн хүснэгтийн 10 дахь заалтад газрын тосны үйлдвэрлэлийн дайвар бүтээгдэхүүн Красин 1 тонн 285,000 гэж заасан нь Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2 дахь хэсгийн тэгш байдал хууль дээдлэхэн төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 5-р зүйлийн 4 дахь хэсгийн төрн үндэсний эдийн засгийн аюулгүй байдал аж ахуйн бүх хөвшлийн болон хүн амын нийгмийн хөгжлийг хангах зорилго нийцүүлэн эдийн засгийг зохицуулах гэснийг тус тус зөрчсөн байна. 2. Онцгой албан татварын тухай хуулийн 4-р зүйлийн 4-1-ийн 5, 5-р зүйлийн 5-1-ийн 6, 6-р зүйлийн 6-1-ийн 10 дахь заалтууд Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2 дахь хэсгийн шударга ёс нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 19-р зүйлийн 1 дахь хэсгийн төрөөс хүний эрх, эрхчлөлийг хангах үүс эдийн засаг нийгэм хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцсан гэж заасныг зөрчөөг байна. 3. Онцгой албан татварын тухай хуулийн 4-р зүйлийн 4-1-ийн 5, 5-р зүйлийн 5-1-ийн 6, 6-р зүйлийн 6-1-ийн 10 дахь заалтуудыг үндсэн хуулийн цэцэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 32-р зүйлийн 4-р хэсэгт заасны дагуу 2023 оны 6-р сарын 16-ны өдрөөс эхлэн түлгэл зүйлсгэ. 4. Энэхүү дүгнэлтийг үндсэн хуулийн цэцэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 36-р зүйлийн 2 дахь хэсэгт заасны дагуу хүлээн авснаас хойш 15 хоногийн дотор хэлэлцэж хариу өрөлдхийг улсын их хурлд уламжилсгаа даргалагч гээ туулхуу гишүүд эс солонго бэ буян дэлгэр гээ баясгалан жээрд нь болгоно. Анхаарал хандуулсанд баярлалаа.